Солонгосын хамгийн их мөнгө эргэлддэг газар. Хувьцааны биржийн өдрийн дундаж арилжаа 7 триллион. Би бол хувьцааны брокер. Мөнгө. DM Security арилжаанд хэлэлцсэн чи ойлгохон байна. LM Electronics-ийн 20 мянган ширхэг хувьцааг яг одоо. Эхний гүйлгээ амжилттай. Мөн новшоо, би чамд худалдаж авах биш, зар гэсэн биз дээ. Миний мөнгө хаа байна? Халагдахыг хүсье юу? Тийм хэцүү байна уу? Хэрвээ би чамд одоо олж байгаагаас 1000 дахин ихийг залгих боломж олговол яах вэ? Чи ойлгох уу? Хэн бэ? Надтай уулзах гэж ирээгүй гэж юу? Тасалбар гэдэг нэртэй хүн. Энэ салбарт бурхны дайтай үнэлэгддэг. Энэ бол амьдралд нэг тохиох боломж. 700 тэрбум воны гүйлгээ. Чи 50 тэрбум воны шимтгэл авна. Мөнгө урсаж эхэлнэ. Аюултай арилжаа эхэлнэ. Энэ л амьдрал байх. Энэ удаад хэн бэ? Биднийг дагаад явна уу? Миний төлөвлөгөөнд өөрчлөлт ороход би дургүй байна. Муухай ороо штэ, чамайг ашиглаад байна штэ. Элхүүн эргэлзэж байгаа бололтой. Хорвоо дээрх бүх мөнгө чинийх гэж бодоо юу? Би баян болохыг хүссэн. Мөнгө.